Ich lebe Bochni Hans, aber sucht weltlich Hex. Du wirst Hans Kirchte buchen, aber es nur tut Nox. Hier kann ich zum Ziel durch, hier kann ich Hans Kirchte buchen. Bochni Uch Kirchte. Hans Jesus Christus, ich bin tot, ich bin tot. Der Gurk zu sich Hex. Halleluja. Өнгөрсөн жил бас яг энэ 7 хоногт эзний үгийг хуваалцаж ирсэн санаж байна. Тэгээ тэр үед Томас дээр хэрхэн эзэн ирсэн тухай бид хуваалцаж ирсэн. Тэгээ өнөөдөр ч гэсэн та бидний түүнийг хүндлээ, түүн дотор үнэхээр цуглан суухад эзний сүнс үнэхээр тань дотор амар тайван гэж үнэхээр зочны эрхийг хүсэж байна. Цэг гэж хүсэж байна. Ерөөж наймаа. Өнөөдөр бид хамтдаа Йохан номын 16 дугаар бүлэг дээр очино. Йохан номын 16 дугаар бүлгийн 14-р бүлгийн 14-р бүлгийн 16-17. Би эцгээсээ гуйхад тэр та нарт өөр туслагчийг өгнө. Тэр нь та нартай үүрд хамт байна. Тэр бол үнний сүнс мөн бөгөөд түүнийг харахгүй мэдхгүйгээсээ болж ертөнцийн түүнийг хүлээн авч чадахгүй. Харин та нар түүнийг мэднэ. Яагаад гэвэл тэр та нартай үргэлж хамт байх бөгөөд та нарын дотор байна гэсэн. Халелуя. Энд Иесус Христос яг загалмай цовдлогдохын өмнө тэр өөрийн дотны үнэхээр дагалдагчтайгаа амьжлан нэг зүйлийн тухай ярьж байгаа. Есүс би явах болно гэхэд тэд үнэхээр гашуутсан байна. 3 жилийн турш тэр Есүсийг дагж исэн дагалдагч нь. Ингээд та явчих юм бол бид яах юм бэ? Харуулсан. Харин тэр үед Есүс Христ өөр нэгэн зүйлийг хэлж байна. Би эцгээсээ гуйхад тэр та нарт өөр туслагчийг өгнө. Тэр нь та нартай үүрд хамт байна гэсэн. Есүс Христ энэ дэлхий дээр алхаж явах үед Бурхан үнэхээр өөрийн биеэр энэ дэлхий дээр алхаж ирсэн байна. Есүс Христийн дотор Бурхан байгаа, тэр эцэг Бурханд байгаа бүх зүйл Есүс Христийн дотор байсан. Түүнтэй хамт байгаа нэгэн, түүнтэй хамт алхаж байгаа нэгэн, түүнээс сонсож байгаа нэгэн Бурханаас шууд түүний үгийг хүлээж авч ирсэн. Есүсийн дагалдагч тэдгээр хүмүүс байсан. 3 жилийн турш амьд Бурхан орчлон хорвоо ертөнцийг бүтээсэн, бүхнийг эхлүүлсэн, бүхнийг бас төгсгөгч, бидэнд үл үзэгдэх бүх зүйлсийг бүтээсэн тэр нэгэнтэй хамт түүнийг дагалдагч талахж ирсэн. Тэгэд Есүс Христ хэлсэн: "Би эцгээсээ гуйх болно" гэж. Би эцгээсээ гуйх болно. Бид бас гуйдаг тийм ээ. Бурханаас гуйдаг, эзнээс гуйд. Тэгээ бидний гуйлтын ихэнх нь юуны төлөө байдаг юм болов? Юу байдаг юм болов? Би өнөөдөр үнэхээр магтаал дунд бүгдээрээ залбирцгаа, ариун сүнснээс асууцгаа гэж тэ магтаал өдөртөгч маань хэлжсэн. Тэгээ бидний гуйлт нь юу байдаг юм болов? Бидэнд тохиолж байгаа асуудлууд байна уу? Бидэнд магадгүй шийдэхийг хүсэж байгаа зүйлс байна уу? Бидэнтэй надтай хамаатай зүйлсүүд байна уу? Зөвхөн надтай хамаатай. Зөвхөн надад хэрэгтэй зүйлсүүд бодож байгаа зүйлсүүд байна. Ан өнөөдөр бид гуйлтын талаар бас шин зүйлийг бид олж мэдэх бол. Эцэг Иесус хэрэгтэй би та нар одоо хүртэл миний нэрээр юу ч гуугаагүй гэсэн. Харин та нар миний нэрээр гуух хэрэгтэй гэсэн. Хиний нэрээр гэсэн бэ? Есүсийн нэрээр. Тэнд онцгой зүйл хэлж байгаа. Есүсийн нэрээр Бурханаас гуух. Тэгээд би гуух юм бол тэр юу гүгнэ гэсэн бэ бид нарт? Есүс эцгээс гуухад тэр юу гэлгэнэ гэсэн бэ? Туслагчийг гэсэн мэн. Тэр та нарт өөр туслагчийг өгнө гэсэн. Өөр гэд хэлдэг. Өөр. Энэ өөр гэдэг үг нь яг их хилэн дээр харах юм бол надтай адилхан над шиг нэгэн гэсэн утга агуулж байна.
надтай адилхан нэг нэг илгээх болно гэсэн. Иесусийн дагалдагч тэр үед та явчих юм бол яах юм бэ? Та явчих юм бол яах юм? Бид нар яах юм бэ гэж. Харин Иесус хэлэхдээ яг над шиг нэг нэг илгээх болно гэсэн. Амен. Яг надтай адилхан өөр нэг нэг эцэг илгээх болно гэсэн. Халелуя. Тэр бүр цаашлаад хэлэхдээ юу гэсэн бэхээр би явах нь та нарт хэрэгтэй юм а гэсэн. Би явах нь хэнд хэрэгтэй гэсэн бэ? Есүс Христ эцэгтэй очих нь та нарт хэрэгтэй гэсэн. Бид нарт хэрэгтэй болж байгаа гэсэн. Яагаад гэвэл зөв Есүс Христ энэ дэлхий дээр алхчих үед тэр бурхан үнэхээр тэр хүний дүрээр байгаа бурхан түүнийг дагаж түүнтэй хамт байсныг нь түүнд бид нартай уулзчихсан. Түүний үгийг сонсчихсан. Харин туслагчийг илгээх үед бурхан өөрийн сүнсийг энэ дэлхий рүү өөрийн хүмүүс рүү илгээх үед түүний сүнсийг хүлээн авсан нэгэн. Түүний сүнсийг хүлээж авсан хүмүүс яг дагалдагчид Есүстэй алхаж ирсний адил. Яг дагалдагчид Есүсээс сонсч ирсний адил. Түүнээс сонсох болно гэж. Амен. Ариун сүнс тань руу ирэх үед тэр туслагчийг илгээх үед та яг Есүс та магадгүй бодож байсан ба би 2000 жилийн өмнө Есүс тэр алхачихыг би очих юмсан харах юмсан тэнд юу зааж ирсэн би үнэхээр төсөөлөхийг бод. Итэл Есүс энд өөр зүйлийг хэлж байна. Би туслагчийг тэр туслагч гэдэг нэг нь тэр надтай адилхан өөр нэгнийг эзэн илгээж байгаа юм. Амен. Түүнтэй алхах, түүнтэй хамт байх чинь яг надтай алхаж байгаа юм шиг алхнаа гэсэн. Есүс Христтэй хамт байгаа юм шиг. Есүс Христ үнэхээр миний хажууд надтай хамт алхаж байгаа мэт тэр байх болно гэж. Тэгээ энэ утхны нэг хоёр гол утх нь тэр нэг утх нь тайтгаруулагч гэдэг утгатай. Параклетус тайтгаруулагч. Есүсийг явлаа гэд тэр дагалдагч нар яаж ирсэн бэ? Тэр харуусч ирсэн, шаналж ирсэн, тийм үү? Бид нар одоо яах юм бэ гэсэн. Харин тэр тайтгаруулагчийг илгээх болно гэж. Та шаналдгүй. Та амьдралдаа шаналх үе байдгүй. Ганцаардах үе байдгүй. Эцэн бурхан та хаана байгаа юм бэ гэж та шаналдгүй заримдаа. Эсвэл та асуудал дунд орохдоо. Үнэхээр эцэн бурхан минь тэр хаана байгаа болоо, тэр юу хүсэж байгаа болоо гэж та бод. Харин Иесус хэлэхдээ би эцэг та нарт тайтгаруулагчийг илгээх болно гэсэн. Амен. Тэр тайвшралын хүү гэж нэрлэгдэж. Тэр тайтгаруулагчийг илгээх бол. Хоёрдугаар нэг утга нь зөвлөх гэдэг утга. Хуулийн тухайн үедээ хуулийн зөвлөх. Хууль. Бидэнд ямар нэгэн асуудал тохиолдох үед эсвэл бид нар нэг хэрэг тарчих үед яадаг вүлээ? Зөвлөх өмгөөлөгч хуулийн зөвлөх хэрэг болдог тийм үү? Хуулийн зөвлөх. Магадгүй ер нь л маш чухал бит. Яаж явах ёстойг, бид нар яаж энэ нийгэмдэр бие авч явах ёстойг, яаж надад ямар ихрэх байгааг, надад ямар үүрэг байгааг илүү тодорхой хэлж өгдөг. Хууль. Тэгвэл яг энд нь зөвлөхийг эзэн илгээх болно гэсэн. Бурхан. Тэгээд энэ туслагч гэдэг үгийн ард ийм хоёр бас гол утга байж байгаа. Сайн энэ тайтгаруулагч өөх нь юу вэ? Зөвлөх. Зөвлөх. Зөвлөхийг илгээх болно. Тэгээд тэр бид зөвлөхийг бид аль хин нэгнээс зөвлөгөө тусламжийг хүлээн авахын тулд бид яах ёстой вэ? Бид түүнийг сонсох ёстой болдог тийм үү? Та түүнлүүл асуудлаа л хилээд өгдөг. Түүнийг сонсохгүй бол яах вэ? Та түүний зөвлөгөөг тусламжийг хүлээн авч чадахгүй гэсэн. Амен. Яг түүн шиг бид түүнийг сонсож түүнийг хүндэлж дээдлэх үед тэр өөрийн үгээ бидний хилдэг юм аа. Халелуя. Бид түүнийг махтгүй түүнийг хинбэ гэдгээр нь хүлээн авах үед бид ариун сүнсийг хүлээн зөвшөөрөх үед бид ариун сүнсийг тэр над руу илгээгдсэн тэр зөвлөх тэр надад туслахаар илгээсэн намайг тайтгаруулагч хэмээн түүн рүү бид хараагаа чиглүүлэх үед түүнийг бид сэтгэлдээ өрөх үед
түүнээс бид сонсохоор үнэхээр хамдах үед тэр бидэнд өөрийн үгээ хэлдэг. Түүнийг хүндлэх үед тэр өөрийн үгээ хэлдэг. Амен. Та магтаал дунд та түүнийг хүндлэн магтах үед та үнэхээр түүнийг давхар бас сонсороо гэдгийгээс үнэхээр хүсэж байна. Түүнийг сонсдог байна. Магадгүй бид олон амьдралын олон зүйл хитрхи шуугантай амьдрал дунд амьдарч байна. Завгүй амьдрал дунд амьдарч байгаа. Тэн дунд бурхан тэр зөвлөхийн үгийг та сонсохгүй явж иж бол магадгүй гэсэн. Яагаад гэвэл бид өөрсдөө дээрээ төвлөрсөн амьдарч. Бид өөрсдөө дээрээ энэ амьдралыг туулах ёстой. Бид өөрсдөө бурханы өмнө ганцаараа мэдээж очно. Гэхдээ энэ амьдралыг ганцаараа туулах мэд бид бодож байна. Харин бурхан хэлэхдээ би туслагчийг зөвлөхийг илгээх болно гэж. Та энэ амьдралыг ганцаараа туулахгүй гэсэн үг. Та энэ амьдралыг ганцаараа явж итгэлийн замаар явж байгаа дуусах тэр амьдрал биш юма гэсэн. Харин ариун сүнс танд ирэхэд та түүнтэй хамт итгэлийн амьдралаар амьдрна гэсэн. Халелуя. Тэр таныг сүнсээр дүрүүлээд тэр тантай хамт алах болно гэсэн. Тийм учраас 2-р Коринт 13:14 дээр эцэг бурхны хайр эзэн Есүс Христийн нэгүсэл бид бурхны хайрыг мэдсэн. Тэр намайг хайрлсан. Тэгээд тэр Есүс Христийг илгээсэн. Есүс Христ миний гмийн төлөө загламай дээр зовлогдож миний төлөөс болж тэр бүгдийг төлсөн. Би зохисгүй байсан. Би Есүсийн улмаас би зохистой болсон. Харин эцэг бурхны хайр Есүс Христийн нэгүсэл ариун сүнсний нөхөрлөл та бүгдийн дээр байх болтугай гэсэн. Тэгвэл бид ариун сүнстэй нөхөрлөх ёстой болж. Ариун сүнс бидний төлөө ирсэн тэр нэгэнтэй бид нөхөрлөх ёстой болж байна гэсэн. Тэгээд цаашаа хэлэхдээ тэр нь та нартай үүрд хамт байх болно гэсэн. Үүрд хамт байх. Халелуя. Үүрд хамт байх. Тэр заримдаа тантай хамт байх болно гэж хэлээд. Тэр төрхөн зуур та нартай хамт байх болно гэж хэлээд. Үүрд тантай хамт байх болно гэж. Халелуя. Биднээс шалтгаалахгүйгээр ариун сүнс бидэнтэй хамт байх болно гэдгийг хэлж байна. Цаашгаа тэр бол үнний сүнс мөн бөгөөд түүнийг харахгүй мэдхгүйгээс болж ертөнц түүнийг хүлээн авч чад. Тэр юуны сүнс гэсэн бэ? Үнний сүнс. 14, 15, 16 дугаар бүлгээр Есүс Христ ариун сүнсийг хэлэхдээ үнний сүнс гэж хэлсэн байна. Йохан. Үнний сүнс. Харин нөгөө талд бидэнд анхааруулдаг нэг зүйл байдаг. Тэр нь юу вэ? Мэхлэгч сүнсний тухай Есүс анхааруулж. Харин үнний сүнс ирэхэд. Үнний сүнс ирэхэд бид түүнд найдаж болно гэсэн. Үнний сүнс танд худлаа ярихгүй гэсэн. Үнний сүнсэнд би итгэж болно гэсэн. Амен. Үнний сүнс мөн бөгөөд түүнийг энэ ертөнцид хүлээн авч чадахгүй гэсэн. Түүнийг харахгүй учраас, түүнийг мэдхгүй учраас хүлээн авч чадахгүй. Харин та нар тэдний түүнийг мэднэ гэсэн ба. Түүнийг хүлээн авсан ариун сүнсийг хүлээн авсан хүмүүс түүнийг мэдчихэж байгаа. Тэр надтай хамт орч, тэр ирсэн. Бурхан бидэнтэй хамт байна. Есүс Христийн талаар бид эцэн минь. Бид эцгийг, эцэг бурханыг эцэг бурхан аава гэж бид амаараа хүлээн зөвшөөр. Харин энэ ертөнцийн түүнийг харахгүй, мэдхгүй учраас хүлээн авахгүй. Тэгээд тийм учраас мэдхгүй байгаа учраас яагаад гэвэл тэр сүнсээр өгдөг учраас сүнсээр тэр дээрээс тэр зүйл өгдөг учраас Есүсийг таньж мэдчихэв. Сүнсээс дээрээс өгдөг учраас энэ зүгээр л бидний те амьдрал нэг зүйл тохиолдож ч юм бид нар ямар нэгэн шашин ч юм ямар нэгэн итгэл үнэмшилтэй болж байгаа тийм асуудал биш. Биднээс шалтгаалж байгаа зүйл биш. Харин үнний сүнс бидэн дээр ирж байгаа. Үнний сүнс биднийг төрүүлж байгаа гэсэн. Амен. Харин түүнийг энэ ертөнцийн сэх мэдхгүй гэж. Тийм учраас авчлага ирэх болно. Тийм учраас яг ойлгохгүй учраас янз бүрийн зүйлс ярих болно. Харин та нар
зоригтой бай. Намайг хүртэлтэд энэ хүмүүс авчсан юм а гэсэн. Намайг хүртэлтэд нулимсан. Намайг хүртэлтэд эцэст нь бүр загалмаа дээр зовлсон. Яагаад гэж? Яагаад гэвэл үнний сүнс бидэн дээр байхгүй. Тэр ойлголт нь байхгүй учраас гэлж. Тийм учраас бид Иесус юу хийж байгаа мэдэхгүй байгаа энэ хүмүүсийг тавуучлаач гэсэн. Тэд нар муу болохоор ч юм, тэд нар бозор муу болохоор таныг эсэргүүцээгүй гэсэн. Харин яасан бэ? Үнний сүнс ирээгүй учраас танд эсэргүүцэлтэй тул таа тулж байна гэсэн. Тийм учраас Иесусийн хандлага түүний залбирал нь тэр биш. Тэр хүмүүсийн төлөө тэр залбирч байсан. Өөж байсан. Цааш нь 16 дугаар бүлгийн 13 дээр хэлсэн байна. Харин үнний сүнс болох тэр эрэгтэй та нарыг бүх үнэн рүү удирдана гэсэн байна. Бүх үнэн рүү яана гэсэн бэ? Удирдана гэсэн. Энэ үг удирдана гэдэг үг одега гэдэг үг гэдэг юм. Юу ирэх хэлэн дээр одега. Одега гэж юу гэсэн үг вэ гэхээр яг замч хэлэх юм бол энэ замчлах гэсэн утга болж байгаа. Замчлах, хөтлөх, үнэн рүү хөтлөх. Бид хаанагтээ шинэ газар хизээж очиж байгаа газар очихоор яадаг уу? Яхаа мэдхий байдаг. Энэ одоо юу байгаа юм бол яах ёстой юм бэ? Ямар нэгэн хөтлөх та магадгүй гадаадд очижсэн бол Солонгост очиж ирсэн хүмүүсийг ярьдаг нөгөө ажиллахаар анх удаа ямар ч хилгүй ингээд яваад очицсан ганцаараа хүмүүсийг дагаад явдаг те. Тэгээ тэнд дээр чинь бүгд солонгосоор бичээстэй. Тэгээ хаашаа явах яах ёстой мэдэхгүй. Ямар ч байсан ингээд нэг хил давчих юм бол болцсон гэсэн ойлголт. Тэгээ биднэрт ямар нэгэн хөтлөгч бидний тэр замчлахын нэгэн байхгүй бол бид өөрсдөө тэр зүйлийг олж илрэх гэж өчнөө юм болдог. Өчнөөн зүйл болдог. Өчнөөн зүйл болдог. Яг бидний амьдрал ариун сүнсний хөтөлгүй түүнийг дагахгүй тагаагүй тэр амьдрал бол яг түүнтэй адилхан. Бид мөргсөөр явдаг, бид дахиад л нөгөө зам дээрээ очдог, дахиад л эргээ төөрдөг. Үнэн гэж юу юм бэ гэж асуудаг. Тэгээ асуудал дундаа байсаар байдаг. Олон асуудалтай бид тулгардаг. Тэгэд Бурхны үг хэлэхдээ хүмүүсийн амьдралын тэр туршлага нь зүгээр туусан тэр туршлага нь таныг агуу хүн болгодог юм а гэсэн. Харин хин таныг агуу хүн? Хин таныг өөрчилд юм бэ? Юу таныг өөрчилд юм? Бухны ариун сүнсийг хүлээн авсан хүмүүс өөрчлөгдсөн ба. Ариун сүнсийг хүлээн авсан хүмүүс бидний амьдрал нь өөр болсон ба. Ариун сүнсийг хүлээн авсан Библиэлд түүний дагуу амьдарсан хүмүүсийн тэр онцгой байсан. Тийм учраас чамайг залуу хүн гэж хүмүүс бүү болох гэж. Харин яагаад? Бидний нас, бидний туулсан зүйлс мэдээж бидний алдаануудыг л олцуулсан ануулдаг. Ингэж болохгүй байх гээд дахиад нэг үр замаар юу? Ингэж болохгүй юм байна гэдгийг бид нэр туулал явж. Харин ариун сүнс биднийг тэр замчилдаг. Халелуя. Тэр хаа хүрэх ёстойг мэн тэр мэддэг учраас. Тэр энэ амьдралын төгсгөлд юу чухал вэ? Энэ амьдралаар яваад бид юун дээр очих вэ гэдгийг тэр мэддэг учраас бид хамгийн зөв замаар тэр биднийг дагуулдаг. Бүх үнэн рүү биднийг замчилдаг. Халелуя. Бас дахиад 8-ын Ром 8:14 дээр ишил дээр харах юм бол учир нь Бурхны сүнсээр өдөрдүүлж байгаа бүхэн Бурхны хөвгүүд юм а гэсэн. Бурхны сүнсээр өдөрдүүлж байгаа хүмүүс Бурхны хөвгүүд гэсэн. Матай 4:1 дээр Есүс диаволд соригдохоор цөл рүү сүнсээр хөтлөгдөв гэсэн. Энэ хөтлөгдөх гэдэг үг нь яг саяны хэлсэн үг байна. Есүсийг хэн хөтлсөн? Сүнсээр хөтлөсөн. Тэр томоор бичсэн байгаа. Тэ? Ариун сүнс түүний хөтлсөн гэсэн. Ариун сүнс хөтлөх үед тэр хаашаа явсан бэ гэхээр цөл рүү соригдохоор гэж. Бид ариун сүнсээр хөтлөгдөв удирдуулж байгаа үед дандаа бидний амьдралд сайн зүйл тохиолдоно гэж бодсон. Ариун сүнс
Тэр өдөртүүлж байгаа тохиолдолд миний хүссэн зүйлс биелнэ гэж бид боддог заримдаа. Та тэгж бодож ирсэн үү? Аа, миний хүсэж байгаа зүйл биелэх юм бол ариун сүнс над тусласан юм байна. Намайг удирдсан юм байна. Ийм үд хаалгууд нэгэд өгцсөн. Ямар агуу юм бэ? Аливаар нь ч орж болно. Ийм зүйлийг бичээгөө. Харин Есүсийг удирдаад хором найрлуу аваачсан гэсэн үү? Айгуу гой дайрлаганд аваачлаа гэж хэлээгөө. Есүсийг сүнс удирдаад хаашаа аваачсан? Тэр цөлд түүнийг соригдохоор явхад тэр үнэхээр Есүс сүнс удирдсан гэж. Бид түүнд удирдах үед дандаа бидний амьдрал сайхан, магадгүй эсрэгээрээ явж ич бас болно. Бидний хүсэж байгаа зүйлсийн эсрэг болцсон явж ич болно. Харин гэхдээ үргэлж ариун сүнс бидний төлөө, бидний сайн сайхны төлөө биднийг удирддаг. Халелуя. Тэр бидэнд юу сайн бэ гэдгийг тэр мэддэг учраас тэр биднийг заримдаа цөлөөр удирдах цаг байдаг. Халелуя. Харин Есүс тэр цөлд очоод тэр зүйлсийг туулаад түүний дараа ариун сүнсээ дүүрэн нэгэн үйлчлэл эхлүүлсэн байна. Тэр хэрвээ цөлд очоагүй байсан бол юу болохыг мэдэхгүй. Гэхдээ тэр цөлөөр заавал очих ёстой байсан. Тэр соригдох ёстой болсон. Таны амьдрал энэ үнэхээр сорилттой байна да, хэцүү байна да. Магадгүй таны дотроос юмнуудыг уур бухимдлуудыг гаргаж иж магадгүй тань тохиолж байгаа тэр зүйлс. Харин энэ дээр бид нар юу голцоо энд ариун сүнсний тухай ярьж байгаа гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Би зүгээр л өөрийн хүссэн зүйлсээ эсвэл бидний бодож байгаа зүйлс над хэрэгцээтэй байгаа зүйлсийг гоохаас илүү бид юу гоох ёстой болж байна гэвэл ариун сүнсийг гоох ёстой. Ариун сүнсийг гоохс. Тэгвэл тэр танарт өгөгдөх болно гэсэн юм. Бидний залбирлын хэр их нь эзэн ариун сүнсээ та над дээр гэж та намайг дүүр гэж би дүүрэн амьдрахыг хүсэж байна гэж та шаналдаг вэ? Та тийм залбирдаг вэ? Таны залбирлын хідэн хувийн юм байна вэ? Та хэрвээ залбирч байгаа л бол шүү дээ. Эсвэл та залбирахгүй ч биш магадгүй л. Хэрвээ та залбирдаг бол таны хідэн хувь нь ариун сүнс эдсэн бурхан минь та над дээр гэж, та намайг дүүр гэж, та намайг удирдаач. Би танаар дүүрхийг хүсэж байна. Биш та залбирдаг вэ? Бухны үг хэлэхдээ та нар Есүс Христтэй хамт амьлуулагдсан юм бол дээгүрэх зүйлсийг хай гэсэн байна. Дээгүрэх зүйлсийг хай гэсэн. Тэр дээр хэн оршиж байгаа юм? Тэр бурхан Сентидээ оршиж байгаа. Халелуя. Дээгүрэх зүйлсийг хай гэдэг нь та дээгүр явж байгаа онгоцыг хайх тухай яриаг. Та дээгүр явж байгаа дээгүр Тэнгэр юу болох гэж байна? Өнөөдөр ямар өдөр байх бол гэсэн утгаар яриаг. Харин дээгүрэх зүйлийг хай гэсэн бол та түүнтэй хамт амьлуулагдсан юм бол үхээд амьлуулагдсан юм бол таны хуучин хүн түүнтэй хамт загалмаа дээр цуглагдсан юм бол та шин үнэхээр өөрчлөгдөж байгаа тэр шинээр төрсөн юм бол дээгүрэх зүйлсийг хай гэж бидний хайх ёстой зүйл бол бурхан өөрөө байна бидний гоох ёстой зүйл бол бурхан өөрөө байгаа гэсэн. Харин тэр бурхан тань дээр ирэх үед таны хэрэгцээ хангах тул. Тийм учраас Есүс хэлэхдээ бурхны хаанчлалба зөвхт байдлыг хай гэсэн. Эхлээд бурхны хаанчлалба зөвхт байдлыг хай гэсэн. Тэгвэл та нар хэрэгтэй бүхэн араас нь өгөгдөх болно гэсэн. Харин бид хоёр дахь зүйлсээ дандаа нэгдүгээр тавиад байдаг. Бурхан минь ээ та ингэж өгөөч. Бурхан минь ээ та ингэж өгөөч. Энэ зүйлийг хийлгэхэд та хэрэгтэй байна гэдэг. Миний энэ зүйлс та хэрэгтэй байна гэдэг. Харин бид залбирлаа эргүүлэх ёстой болж байна гэсэн. Та надад хэрэгтэй байна. Та над хэрэгтэй байна гэх үед бидэнд хэрэгцээтэй зүйлсийг бурхан өөртөө хамт хангаж өгдөг өгс. Халелуя. Эхлээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хай гэсэн.
Тэгвэл та нар хэрэгтэй бүхэн араас нь өгөхдөг болно гэсэн. Тэр таныг сүнсээр дүрүүлээд тэр тантай хамт алах болно гэсэн. Бухны үг хэлэхдээ та нар Есүс Христтэй хамт амьдуулагдсан юм бол дээгүрх зүйлсийг хай гэсэн.